Оо, яг өлсөж өгч байсан юм шүү дээ. Гоё шүү, гоё нэ. Ада, краш явж. Краш. 55. Чи гоё мэдж байгаагаар дасгал хийж. Өглөө болтол шоудсан бэ штэ. Хөөе. Анда. Краш явж шүү. Өө? Сайн уу, Андаа? Үгүй юу? Андаа, мандаа 1000 төгрөг эвлэзэлж идэх үү? Бүр цалин буудгүй татах тамхины ч мөнгө алга. Йоо, дандаа мөнгөгүй, дандаа мөнгөгүй явна. Яац амьдрал вэ, Мөнхжаргалаа. Хөөе. Та нөгөө краш явж юм шиг л. Чи тэрнээс мөнгө асуугаач. Яа. Хэд хэрэгтэй юм тэгээ чамд? Аа? Мэ, хариулт хэрэггүй. Үу. Хүйтэн юм бэ? Йоо, автобус нь яач вэ? Ой, Андаа, хоёулаа машин байсан бол гоё машинаар харьчихгүй те. Ааж байхгүй л. Хөөе. Хөөе, тэр нөгөө танай краш явж дээ. Хөөе. Автобустаа л байна анд минь. Сууч хүргээд өгье. Өө, архи чинь хөлдөөд өгчихгүй дээ. Хөөе, ахан дөө, сэрээрэй. Гадаа хүйтэн сэр. Хөөе, Мөнхжаргал уу? Хөөе, Мөнхжаргалаа. Чи ч яац юм бэ? Гуйлгачин шиг харагдаж штэ. Харин найз нь гэрээсээ 7 хоног чойрчихсон ээжийг алгахны орч чадахгүй. Өө, чи тэгээ мандаа хэлэхгүй дээ. Ман чи яаж хийж байгаа туслана штэ. Балаа юм бэ. Мөнхжаргалаа краш чи нүр нуугаарай. Нүр нуугаач. Сайн уу, Мишэлээ? Сайн уу, юу байна? Өө, найз нь яах вэ? Орон гэргүй хүүхдэд туслаад. Гэр орон бэлгэжсэн. Юу вэ?.